Явлаа битгий тавлаад бай. Танах ер нь удмаараа юм шүү дээ. Чамайг харахаас дургүй хөрч байна. Чамайг харж суухын арга алга. Баяртай. Хош. Наад өрөөсөн нүдэн чинь над чиг нэг муу чавганц гайгүй харагдаж байна уу? Хэц. Яасан их юм болодгийг. Гайтай харагдаж байна. Явлаа шүү. Хош. Гү чи сохочод хайчих нь вэ? Гүн цай зүгээ угаач. Тавлж байх шивтэй. Хайцсан чи яадгийг. Нэг мөсөн явлаа. Ирэхгүй шүү. Царай гэж харахаас дургүй үрч байна. Яа яа. Яа. Күн. Тий ямар гүтэн юм бэ? За сайн байна уу Бацүхэ? Сайн сайн байна уу. Чи юу хийж яваа? Өө би нэг жоохон давсах үйт юм уу гэд? Цаад чи өгөх болоо да. Үгүй энэ одоо яач вэ? За за би өөрөө ороод авчия. Тэгээ тэг. Тий. Ямар хөт юм бэ? За ламка. Чихөө тайлыг тэмээний тавха. Тавха суулгын ороод улаас сууж гинэ аа. Үгүй дээ. Дөрвтэй алийн дом шиг дошин дээр суусан мөн дэсгэл байж байна. Хүүшээ энэ Бацүх яагаа вэ? Сая намайг орж ирэх нэ? Дайших шахал өнгөрхий. Аа ямар хийж ёрон татсан байгаа юм. Орж ирвтэй л өрөөс нүд рүү хатгаад өг гэд ёор зүгээр суулгаж юм хэлэгдэггүй шүү. Чи тэгээ хатгацсан юм уу? Хаа гуугаад байгаа юм чинь хатгаад өгдөггүй яах вэ тэхөө? Би нөгөө нүд нь болохоо байсан доо. Тэр одоо ямар ойлог байх вэ? Одоо нэг сохоос амтан л хийм бэ гэж явж байгаа биз. За тэр яах вэ? Одоо гараад суучихсан мөддөө орж ирэхгүй дээ. Аа нэг үгний ая даахгүй гарч үгээд идэг амтан. Нэг нүдээ сох хатгуулчаад яаж ингэр тогтод суух вэ? Хүүшээ найз нь гараад оруулаад ирэх вэ? Тэгхөө. Чиний үгийг аваад дуулаад идэг болтой юм байна лээ. Тэгээ найз нь зүгээр хумпад гэж гүйж гараад суппад гэдээ оруулаад ирээ. Тэрхгүй дайгоо. Тэгэлдэж уруулгүй шиг гараад тэрж өргөлгүй шиг оруулаад ирж үз. За би тэрийг мэдлгүй дээ. Хош. Үгүй чи юу гурах гэж орж ирсэн юм бэ? Оо нэрээ тийштэй чи мартчих чи. Нөгөө За бага. Цаан чи бага очиод авахгүй юу? За энэ жоохон авнаа. Хаана байгаа юм бэ? Чамд зориулаа бичсэн байгаа. Бичиг үсэг мэддэг юм бол олоод ав. Аа, за олчлоо. Жоохон авнаа. Хийм бэ. За найз гараа оруулаад ирээ. Хүүшээ Бацүхээ. Юугаа хийгээд гадаа суугаад байгаа юм бэ? Орооч ээ. Ормооргүй байна. Үгүй чи би биэндээ туниад яах юм бэ аа? Үгүй чи аятайгаа хатгаад өгч болно шүү дээ. Үгүй. Тэгэхэд хорон санаатай юм шиг хоёр хуруугаараа биш ганц хуруугаар хатгаж байгаа шүү. Чи өөрөө хатгаад өгөөч гэд гуйгаад исэн биш юм уу? Үгүй тэгсэн л дээ. Үгүй тэгтээ аятайгаа хатгаж болно шүү дээ. Чи тэгээ хатгаад өгөөч гэдэг хатгалаа. Тэг өөр ялах гэсэн. Үгүй болоогүй байхад хатгацсан юм аа. Аа. Үгүй би ажлынхаа газрын хүнээс нэг сайхан их сурсан байхгүй юу? За. Тэгээд биш 1 2 3 гэд намайг хоёр хуруугаараа хатхаар нь би ингээ хаах ёстой байсан байхгүй юу? Оо, өнөө хүүхдүүдийн тоглоод идэг тоглоом уу? Ягаав ингэж хатгаад л хамгаалаад идэг үү? За. Ингэж хамгаалаад ингэж хахад. За. Би юу сүртэй юм? Би хатгаа санаа гэж чи амраагаад өгөө. Аль үгтээ ор. Аа, чадах юм уу? Чаднаа, чадна. За чадах юм бол чи нэг аятайхаа хатгаадах мэдв үү? Тэгээ. Хүн амтаа харахаас өмнө өө алив. За яг хатах шүү, яг шүү. Тэгээ. 1 2 3 Ээ, ингэж хатгачих байсан. Санаа чи амарсан бол гэртээ ороо. За. Бэлэн үү? 1 2 3 Ээ, зүйтэй. За юу маягтай их байсан байхгүй юу чи. Тэгэхэд нэг хуруугаар хатгаа идчих шүү дээ. За би явлаа. Хоол болохоо боллоо. Хой нараа. Хөөш. Аа. Чи орой завтай юу? Завтай гэртээ байж гин. Аа, завтай бол би орой орж нэг сайхан хатгуулна шүү. За юу. Тэгээ, тэг чи нэг шур хийгээд ороо би нэг суп хийгээ хатгаад өгнө. За. За хүлээн шүү. Хүнээс салхий чинь гарч оруулж ирэхгүй болж хорой болох нь дайг. Хөө. Гадаа ч өнөөдөр сайхан байгаа юм байна хөө. Сайхан муухай мэдэгдэхгүй л биш шүү. Орох уу өвгөө? Орохгүй. Одоо хүүхдүүд ирэхэд хоёулаа ингээл эмээлийн хоёр бүрэг шиг хоёр тийшээ хараад дууга хураагаа сууж байх нь муухай юм даа хөө. Сайхан байна. За орё өвгөө. Одоо даарчнаа. Гадаа хүйтэн болж байна. Дулаахан байна. Дулаахан байна. Үгүй чи юундаа уурлаад байгаа юм бэ хөө? Би чиний хэлснээр чинь хийгээ үсттэй. Хүний хүмүүс дорн ойлгоод хоёр хуруугаараа хатгаж байхад чи илгэж нэг хорон санаатай юм нэг хуруугаараа дойг хатгачихж байгаа. Үгүй чи хуруугаараа хатгал гэсэн би хуруугаа л явуулсан. Тэгэж болоогүй байхад хатгаа үсттэй. За за за. Бухимдаад яах вэ хөө? Ганц муу толгойд ганц нүд хаваасаг. За. Орё өвгөө аль орё. За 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 за. Тэгж идэх чамд хэрэг болоод байгаа юм бол одоо би хоёр хуруугаараа хатгаад өгье алив. Чадах юм уу? Үгүй чадаж ядаад ах юу байсан юм бэ чинь? Хоёр хуруугаараа хатгал гэсэн бол би хоёр хуруугаа л явуулж орохгүй юу ч одоо. Гэрт байхад хуруугаараа хатгал гэдээ орилоод байсан. Алив. За босоод ирээ одоо хатгаад өгье. Яг хоёр хуруугаараа хатгах юм биз дээ. Тэгж л манай занаа хийхэд чинь хэрэг болдог юм бол хамаалга. Хэрэг болдгоо яах вэ юм гэмэ. Өвгөн минь дээ. Тэр хулгайч зэлхийч улсууд миний үгнийг бэлнэ үү гэж асуухгүй байж байгаа. Хоёр нүдийн хатгаа сохолж байсан. Тэр үедний үгнээс сурцсан байна. За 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 за. За бэлнэ үү? Бэлээ. 1 2 3.